Үзэгчдийнхээ орой амгалан галтгая. Цагийн хурд мэдээллийн хөтөлбөр 5 гаригийн дугаараа үзүүлж байна. Эхлээд зарим мэдээний тавч агуулгатай танилцсан уу. Өвлөгтэйний ялалтын 75 жилийн өнөөдөр төгөөж байна. Монгол улсын ерөнхийлөгч, зөвсөлчний ерөнхий командлагч Халтмаагийн Баттулга өнөөдөр Ахмад Дайчдад хүндэтгэл үзүүлж төрийн одон медалиар шагналаа. Бүх багш нарыг нэгдсэн журмаар эрүүл мэндийн шинжилгээнд хамруул. Эрчим хүчний үн тарифт ямар нэгэн өөрчлөлт орохгүй. Өнөөшнө хамгийн том тэргэл сар Тэнгэрт гэрэлтэ. Сургуулийн автобус 9-р сарын 15-наас үйлчлэгэнд гарна. Хятад улс цөмийн цэник төвшөөнийхөө тоог 2 дахин нэмэгдүүлнэ. Эдгээр болон бусад мэдээлэл нэлгэрэнгүйг цагийн хурдтай сүлээ авч үзээрэй. Өнөөдөр чөлөөлөх тайны ялалтын 75 жилийн ойн өдрөө. Анх 1939 оны 9-р сарын 1-нд Германы улс Польш руу давтсанаар дэлхийн 2-р дайн эхэлсэн гэж үздэг юм а. Тэгвэл 60 сая хүний амь насанд хүрсэн бүтэн 6 жил үргэлжилсэн дайны 2-р дайны төгсгөлийн цаг алс дурандод чөлөөлөх дайнд Монгол зөвлөлтийн цэрэгэдэнд ажилт ялалт байгуулснаар энд дууссан гэж түүхчид онцгойлон тэмдэглэсэн нь вэ. Тэгвэл чөлөөлөх дайны ялалт нь Монгол улс тусгаар тогтнол бүрэн эрхэт байдал олон улсад хүлээн зөвшөөрүүлэхэд түүхэн үүрэг гүйцэтгэсэн чухал үйл явдал юм а. Дэлхийн геополитик Монгол улсын тусгаар тогтнолд асар том байр суурь эзэлдэг чөлөөлөх дайны ялалтын энэ өдөр Монгол улсын ерөнхийлөгч зөвсөлчний ерөнхий командлагч Баттулга Ахмад Дайчдад төрийн удам медаль гардуулан өгч хүндэтгэл үзүүллээ. Жил бүрийн 9-р сарын 2-нд тусгаар тогтнол эрх чөлөөний үндэс нь ямар үнээр олдсныг сананд орсож, эх орны хөдлөлт Алтан айм бүлээн цусаа зориулсан баатарлаг ирсээр бахархдаг түүхэн өдөр өнөөдөр тохиож байна. Энэ ч утгаараа чөлөөлөх дайны 75 жилийн ой бол Монгол хүн бүрт хамааралтай өдөр юм а. Чөлөөлөх дайнд оролцсон Монгол ардын хувьсгал зэргээс 94-өөс 103 насны 78 хүн өдгөө инх тунх амьдарч байна. Инх тунх 9000 аж төрж байгаа Ахмад Дайчдын гавьяг алдаршуулж Монгол улс ерөнхийлөгч зөвсөлчний ерөнхий командлагч Баттулга төрийн одон медалийг гардуул өгсөн юм а. Чөлөөлөх дайны гол ололт нь 1945 оны 8-р сарын 14-нд зөвлөлт холбоод ус дундад иргэн улсын хооронд найрамдлын гэрээ байгуулагдаж бүгд найрамдах Монгол ард улсын тусгаар тогтнол газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хүндэтгэх тухай нот бичих солилдсон явдал юм а. Ийм агуу түүх дайны 75 жилийн ойг бид багтал омогшил дүүрэн тэмдэглэх ёстой. Энэ бол хизээч мартаж хайгарахгүй орхиж боломгүй түүхийн хулс бидний дайчин түүх үлээ. Настад байвал байгаад л их юм би 18-тэй дорногоовт оролцчихсэн шүү дээ. Одоо сувилэгчийгээл. Сүдэй хэрт юусэн юм байна. Тэгээд аймгийнхаа төвөрд би ярьж явдгийм да яах. Сүйдийн хэрт анхан гараал тэгээд өтрөөд тэрнээс хойш 9 өтрөд дээр явсан. Би одоо 10 хэдэн настайгаас эхэлж чөлөөлтэйний дөвөр Монголын баргын нутагт байсан. Алтай Шинжаан командны нутагт байсан. Орсон 17-р армийн 3-р газар байсан. Ингээд олон мянган хүмүүсэл явжл байсан дөө. Одоо бид Сорил Баялаг аймагт нэг дайнд орсон 400-р хүнээс ганцхан үлдсэн бий. 92 настай. Зөвхөн Монголын төлөөч дэлхийд дахны өндөр яц холбогдолтой Монголын тусгаар тогтнолыг баталгаажуулсан өндөр яц холбогдолтой энэ ялалт одоо болсон. Чөлөөлөх дайнд ялалт байгуулснаар 1945 оны 10-р сарын 20-нд Монгол орон даяар бүх нийтийн санал асуулга явуулагдаж Монголчууд 1-р тусгаар тогтнолоо баттгсан түүхтэй байдаг үлээ. Санал асуулгын дүнд үндэслэн дундад иргэн улсын засгийн газар бүгд найрамдах Монгол ард улсыг албан ёсоор хүлээн зөвшөөрч байгаа 1946 оны 1-р сарын 6-нд бичгээр иргүүлсэн түүхтэй юм. Монгол улсын баатар генерал Жамингийн Лавг сүрэн Жанжины хөшөөнд цэцэг өргөх ёслол боллоо. Ард олно залуу Жанжин хэмээн алдарсан Лавг сүрэн нь 1939 оны Халах голын дайн 1945 оны чөлөөлөх дайнд Монголын зөвсдөгчнийг удирдах явсан түүхт цэргийн гарамгүй удирдагч юм а. Тэрээр бүгд найрамдах Монгол ард улсын цэргийн явдлын яамны сайд бүх цэргийн Жанжины орлогчоор ажиллаж байлаа. Thank you.
Манжуур хийсэн зөвлөлтийн цэргийн ажиллагаа буюу түүхчдийн нэрлэлтгээр Манжуурын стратегийн давшилтын ажиллагааны тухай олон улсын эрдэм шинжилгээний хурал өнөөдөр боллоо. Дэлхийн газар зүй улс төрийг өөрчилсөн Манжуурын стратегийн давшилтанд Монгол улс оролцож түүхэн ядалт байгуулж тусгаар тогтнолоо 20-р зуунд дахин баталгаажуулсан юм. Манжуур хийсэн зөвлөлтийн цэргийн ажиллагаа 1945 оны 8-р сарын 9-нд эхэлж зөвлөлт холбоот улс болон Японы эзэнт гүрний хооронд 4 жил гаруй хадгалагдсан намжуул байдал эвдэгцэн түүхтэй юм. Энэхүү цэргийн ажиллагааны тухай олон улсын эрдэм шинжилгээний хурлыг Монгол улсын батлан хамгаалахын дэд сайд Баяр Магна, Оросын холбооны улсаас Монгол улсад цуг онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд Азизов нар нээж судлаачид илтгэлээ хэлэлцүүлсэн юм. Өнөөдөр маш чухал өдрөө. Энд цуглсан эрдэмтэн судлаачид нэг дор цугларсан нь гинти явдал биш. Бид агуу ялалтын 75 жилийн ойг тэмдэглэж байна. Өнгөрсөн үйл явдлыг хэлэлцэн тунгаах илүү тодорхой мэдээлэл солилцоход энэхүү эрдэм шинжилгээний хурал ач холбогдолтой юм а. 20-р зууны Монголын түүхийн хамгийн агуу гайхамшигт үйл явдал бол Японы түрэмгийлэгчтэй эсрэг Оросын улаан аримтай мөр зэрэгцэн тулалдаж чөлөөлөх дайнд ял байгуулсан явдал юм а. Энэ одоо тусгаар тогтнол гэдэг бол аль ч улс үндэстний үлийг чухал ажил багталтай зүйл. Хэдийгээр Монгол үндэстэн бүгдний хэлийг одоохондоо нэгэн улс байгуулж чадаагүй ч гэсэн гол одоо төв одоохондоо Монгол улс гэсэн Монгол үндэстний ихэнх оршин сууж байгаа энэ нотлог дэвсгэр одоохондоо гадаад Монгол уу одоо өнөөгийн одоо Монгол улсын одоо нотлог дэвсгэрээр хязгаарлалсан Монгол улс бий бас асуудал юм. Тэгээ энэ бол түүхэн ажил багталтай. Зөвлөлтийн цэргийн байлдааны стратегийн ажиллагаа нь Европ, Азиг давнуулан төв хооронд хийсэн нь стратегийн түүхэнд алтан хуудас болон үлдсэн гэж мэрэгжилтэнд үздэг юм. Чөлөөлөх дайнд Монголын 5-6 7-р морт дивиз, 7-р механикзуулсан хоёгт баригад, танк, ихбүү, автотеврийн болон холбооны тусгай хороо, нисэх холмог дивиз, сайн дурын морт отрядууд зөвлөлтийн өвөр байгалийн фронтын өмнөд бүлэгт нь багтан орсон байдаг юм. 1935-1945 оны хооронд Монгол төрийн зүгээс батлан хамгаалах салбарт ихээхэн анхаарч 80,000 сайн дурын морьт цэргүүдийг хилсүүлж Оросоос Монголд энэ төрлийн мэрэгжилтнүүдийг олноор бэлдэж байсан түүхтэй. Чөлөөлөх дайны 75 жилийн өдрүүлж Монгол цэргийн музей, Жуукийн музей, архивын ерөнхий газар, Тагнуулын ерөнхий газар хамтран үзэсгэлэн дэлгэлээ. Тусгаар тогтнолын үндсэн үзэсгэлэнд Монголын нууцад хамаарч байсан Тагнуул цэргийн архивын нэг ховор баримтчиг, ховор материал, бие төв, гэрэл зургийг дэлгэсэн байна. Үзэгчлэний харж байгаа энэ шүлэг хоргонд бүгдээрмдэх Монгол Ард Улсын ерөнхий сайд, Маршал Чавасны гишүүний үнэмлэх, гадаад паспорт, өдрийн тэмдэглэл зэрэг өмнө нь хаанч дэлгэгдэж байгаагүй архивын ховор баримтууд байгаа юм а. Мөн Маршал Чавасны өмсөж байсан хувцас, эдлэж байсан эдлэл хэрэглийг олны өмнө дэлгэсэн байна. Хамгийн дээдлээс нь бол энэ Монгол Ардын хувьсгалт намын бат илэрхийлэх Чавасан болгосон бат илэрхийлэх байгаа. За тэгээд энэ бол 0001 гэсэн дугаартай. Монгол Ард Улсын бат илэрхийлэх. Энэ нь Монгол Ард Улсын бат илэрхийлэх бол ерөнхийдөө шинжилсэн 40 оноос. Тэгээ үүний энэ үед 00 хамгийн ихний батлахыг одоо бат илэрхийлэхийг чаа болсон авчсан байна. Сталинтай уулзсан ярианы тэмдэглэл одоо манай үндсэн төв архивын саамгад хадгалагдаж байгаа маа. Энэ хэсэгт зөвлөлтийн арим талуун сэтгэлээрээ тусалсан бүхнийг баронтод бүгдийг ялалтад баримтат гэрэл зургийн үзэсгэлэнг та харж байна. Энэ бол дэлхийн түүхэнд томоор бичигдэн үлдсэн манай арт түмний гавьяа юм гэж түүх судлаачид ярьсан юм а. Олон түмэнд алдаршсан маш олон одоо баатруудын маань яг өөрийн хувийн одоо үзмөр хөдөлгөөний зүйл мөнгө фронт бадам гэж хүн болгонд одоо агуу их орны дайны жилүүдэд бэлгийн цуваанд харамгүй сэтгэлээр өөрөөсөө одоо бэлэг явуулж исэн энэ хүний маань бас өмсч байсан хувтас шагнагдж байсан одоо медаль гэдэг ингээд ярих юм бол би олон одоо төрлийн үзмөр хөдөлгөөний зүйл дэглэгцэн гэж хэлж байна. Монголын хилчид өөрөөр хэлбэл 9 материод нийт тоогоор бол 3000 гаруй ийм одоо хэмжээний хүчтэйгээр одоогийн орог гашууны овооноос тэнд одоо зург нь байдаг. Орог гашууны овооноос таргун дахын овоо гүртэх энэ өргөн уудам нутагт байлдааны үйл ажиллагааг явуулсан юм аа. Үзэгсэлэнд 1945 оны чөлөөлөх дайнд гарамгай оролцсон баатруудын хувцас эдлэж байсан эдлэл хэрэглэл гихмэд 20 гаруй төрлийн 300 гаруй бүтээлийг дэлгэсэн байна. Хамтарсан үзэгсэлэн энэ сарын 9-ний өдөр хүртэл Оросын соёл шинжлэх ухааны төв дөрвөлжилнэ.
хөтөлбөрийн дараагийн хэсгийг хэлж байна. Өчигдөр 484 хүний сорьцод шинжилгээ хийхэд 2 хүний сорьцноос коронавирус илэрсэн байна. Мөн халдвартай байсан 1 хүн эдгэрч дараагийн шатны сувлал руу шилжсэн тухай эрүүл мэндийн яамнаас мэдээллээ. Манай улсад коронавирусны 306 тохиолдол үргэлжлэж 296 хүн эдгээд байна. 8-р сарын 30-ны өдөр Улаанбаатар Нурсултан Улаанбаатар тусгай үргийн нислэгээр ирсэн 59 настай эмэгтэй 45 настай эрэгтэйн сорьцноос вирус илэрсэн байна. Өнөөдрийн байдлаар халдварч өвчин судлалын үндэсний төвд 10 хүн эмчлүүлж 28 хүн ажиглалт тандалтанд байгаа юм а. Нийтдээ 484 хүн шинжилгээ хийсэн байна. За 484 хүн шинжилгээ хийснээс 482 хүний шинжилгээ нь коронавирус илрээгүй байна. 29 ачаа тээврийн жолоочийн нарын шинжилгээ нь коронавирус илрээгүй байна. Өнөөдөр нэг хүн эдгэрч халдвартын клиникээс гарч дараагийн сувлэл шилжиж байна. 38 настай эрэгтэй. Улсын хэмжээнд 1400 гаруй цэцэрлэг үйл ажиллагаагаа эхлүүлсэн боловсрол шинжилгээ ухааны яамнаас 500 сая төгрөг зарцуулж бүх цэцэрлэгүүдэд мэрэгжлийн байгууллагуудаар ариутгал халдваргүй чиглэл хийсэн байна. Хүүхдүүдэд аюулгүй орчин бүрдсэн гэж боловсрол шинжилгээ ухааны яамнаас мэдээллээ. Бүх одоо хүүхдийн цэцэрлэгүүд болон эцэг эхчүүд асран хамгаалагчид маань боловсрол шинжилгээ ухааны сайдын батлсан тушаалыг хэрэгжүүлэх хүрээнд тал талаасаа маш хариуцлагатай ажиллаж одоо бэлтгэлээ бүрэн хангаж хичээл сургалтын үйл ажиллагаа маань нэгэлсэн байгаа. Цэцэрлэгүүдийн үүдээр ороход та бүхэнд бас нэлээд гарагдж байгаа байх. Эцэгчүүд маань харж байгаа тийм ээ хүүхдүүдийнхээ халууны хэмжээд бүгд одоо амны хаалтаа зүгээд анг танхимд барих ёстой диг хоорондын зай тэмдэг тэмдэглэгээ одоо хүүхдээ хүлээж авах нь тархт нь одоо авч хариуцах эцэг эхийн үүрэг хариуцлага гэдрийг бол маш сайн одоо хэрэгжүүлж байгаа. Дэлхийн бусад улс оронд ч цар тахал намдахгүй байна. Сүүлийн 24 цагийн хугацаанд 208 мянган хүн шинээр халдвар авч 3000 гаруй хүн эндсэн байна. Дэлхийн нийтэд бол энтхэг улс хээхэн анхаарал татж байна. За тус улсад 6 сарын хугацаанд тохиолдлын тоо 1 сая хүрч байсан бол сүүлийн 3 7 өдрийн хугацаанд өвчл 2 саяар нэмэгдэж 3 сая хүрсэн байна. Гэвч энтхэг улсын засгийн газраас хязгаарлалтын дэглэмээ солируулах одоо арга хэмжээг бол авч байна. Дэлхийд дахин 25 сая хүн коронавирусаар өвчлөж 861 мянган хүн энэ өвчний улмаас эндсэн бол 18 сая хүн эдгэрч эмнэлгээс гарчээ. Сиэтл Улаанбаатар чиглэлийн тусгай үргийн онгоц өнөөдөр 14 цаг 58 минутад буян тухай олон улсын нисэх буудалд газардлаа. Тус онгоцоор 254 хүн их оромдоо гэрснээс бага насны хүүхэдтэй гэр бүл 40, өндөр насны 54, жирэмсэн 6 гих, эрүүл мэндийн шалтгаантай 74, бусад шалтгаантай 80 иргэн байсан байна. Улсын онцгой комиссийн шуурхай штабаас мэдээснээр их оромдоо ирээд байгаа иргэдийг ивэл инхсарын сувлал тулгат амралтын газар White House буудалд тус харуулах юм байна. Наримдах Польш улсын засгийн газар хооронд байгуулсан нөхцөл зээлийн ерөнхий хилэлцээрийн хугацааг сунгахыг засгийн газрын өнөөдрийн хуралдаанаас дэмжсэн байна. Тухайн зээлийн нийт хэмжээ 50 сая евро байх юм байна. Зээлийн иргэн төлөх хугацаа 28 жил, хүүгийн хэмжээг жилийн тэг зууны 15% байхаар тооцож байна. Зээлийн үндсэн төлбөрөөс 5 жилийн хугацаанд чөлөөлөгдөн энэ зээлийн хөрөнгөөр аймгийн бохир ус цэвэрлэх байгууламжийг өргөтгөн шинжлэх, мөн шинээр барих хүнсний ногооны үйлдвэрлэл нэмүү өртгийн сүлжээг хөгжүүлэх Эрдэнэт хотын хатуу хог хаягдлыг боловсруулах үйлдвэр байгуулах, хог хаягдал татан зайлуулах менежментийг сайжруулах, орон нутгад явуулын эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэх тухай тоногдол өгөхийн автомашин нийлүүлэх төслийг хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Тухайн зээлийн хүрээнд гал түймөртэй тэмцэх техник, тоног төхөөрөмжийг шинжилэх, гамшиг ослын үед үр гүйцэтгэх хээрийн хөдөлгөөнт эмнэлэг байгуулах төслийг хэрэгжүүлэх юм байна. Нэмэгдсэн өртгийн албан татварын 10% 5% болгож бууруулах саналыг улсын хурлын гишүүн бүрдэрж улсын хурлд гаргаж холбогдох хуулийн төслийг өргөн мэдүүлээд байна. Тухайн хуулийн төслийн үзэл баримтлал үндэслэлийн талаар хууль санаачлагч тайлбар өглөө. Ингээд үйлдвэрлэлийн нэгж болгон дээр авч байгаа үйлдвэрлэлийн шат болгонд авч байгаа энэ нөөтийн татвар бол зөвхөн одоо энэ 1090 төгрөгийн үнэтэй байгаа Атар талхын 109 төгрөгийн нөөтийн татвар төлөх биш. Үйлдвэрлэлийн шат тулгунд авч байгаа энэ татвар бол хамгийн багадаа 300-аас 400 төгрөгийн одоо нэмэгдлийг бий болгож байгаа гэсэн ийм одоо эдийн засгийн үндэслэл гарсан байгаа. Тийм учраас энэ цар тахлын үед эдийн засаг хямарсан үед иргэдийн орлого буурсан үед нэмэгдсэн өртгийн албан татрыг 5% болгох нь бол хамгийн одоо чухал зүйлээ гэж
миний бий үтсэн байгаа. Ийм учраас энэ хуулийг өргөн барьсан. Энэ 7 хоногт цагийн хөрөнгө мэдээллийн хөтөлбөр эрүүл мэндийн багц хуулийн асуудлаар цовруу сурвалжлага бэлтгэж байна. Өнөөдөр эмнэлгийн хэрэгслийн тухай хуульд заасны дагуу эмийн зохицуулалтын агентлагтай болох асуудлыг хөндөж байгаа юм. Тус агентлаг бий болсноор монголчуудын хэрэглэж байгаа бүхий л эмнэлгийн бүтээгдэхүүний чанар үн хэрэглэн дээр нэгдсэн хяналт тавьж ажиллана. Аптек орол, аптек эмзүүч асуудагч юм уу? Тэгэл нөгөө эмзүүч нь энэ болно гэсэн нэг янз бүрийн мөгөөл ер нь авах гэтэл та. Тэгэл одоо тэр нь одоо ямар ч юм төгөл өгж байгаа юм бүү мэд. Зах дээр бол тэр нэг хүүхд мөхдүүд зулбулдаг барьдаг эмгэл ерөөс төрөл төрлийн байд юм байл шүү. Төр жоохон анхааралтай ахын дээр баха л гэж бодож байна. Гардгаасууд нь одоо жинхэнэ одоо үйлдвэрийн юм баталгаа тэл гэж ярьдаг шүү. Тэг өннө баталгаатай удаагаар нь мэдэхгүй шүү. Төр одоо хяналтандаа давжуулал зүгээр баха тэг. Мэргэжлийн хяналт ч юм уу эсвэл эрүүл мэндийн яамнаас шөвшөөрөгдөөгөө эмийн бүтээгдэхүүнүүдээс худалдаж авдаг тохиол бас байдаг. Тэр юунд нь өвчнөд нь сайн гэж хэлэрлэн үхээс яг цаад компани ямар компани оруулж байгаа нь сайн байдаг шүү дээ. За иргэд бол ингэж ярьж байна. Гэхдээ манай улсыг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нэг хүнд оногдох эмний хэмжээгээр хамгийн өндөр орнуудын нэг гэж тодорхойлсон байдаг. За нөгөө төгөр дундаж наслалтаараа бид дэлхийд 2-3-т байранд ордог. Тэгэхээр бид өнөөдөр чанартай, найдвартай юм хэрэгжүүлж чадж байна уугүй юу гэсэн асуудал гарч ирж байна. Тэгэхээр үүн дээр төрөөс ямар бодлого баримталж, ямар зохицуулалт хийж ажиллах ёстой юм бол энэ талаар бид сурвалжиллаа. 2017 онд олон улсын жишгээр хийсэн судалгааны үр дүнг танилцуулъя. Монголд байгаа эмнүүдээс төврийн аргаар 1770 нэр төрлийн эмийг сонгож шалгалт явуулжээ. Нийт эмийн 11% буюу 195 нь стандартын шаардлага хангаагүй байна. Мөн 76 нэр төрлийн эм улсын бүртгэлгүй байжээ. Тодорхойлбол хөдөө орон нутгаас сонгосон эмнүүдийн 5.8% нь харин нийслэлээс авсан эмийн 3.8% нь бүртгэлгүй байсан байна. Мөн нэг нэр төрлийн 15 ширхэг эм дуурайвал хуурамч байжээ. Энэ судалгааны дүнгээс харж үзэхэд бол ер нь бол улсын бүртгэлгүй эмийн тархалт нь хөдөө орон нутагт илүү тархсан байж байгаа. Тэгэхээр энэ бүгдийг ингээд хараад үзэхээр Монгол улсад бол хяналт шалгалтын үйл ажиллагаа бол харилцан адилгүй явагдаж байна. Улам чангаруулах хэрэгтэй байна. За хяналт зохицуулалтыг төвлөрсөн одоо нэг бодлого зохицуулалтаар хэрэгжүүлэх юм бие даасан байгууллага бол зайлшгүй хэрэгтэй юм байна гэдэг нь бол харагдчихаг. Монгол улсын хэмжээнд бол одоо эрүүл мэндийн хөгжлийн төв дээр нийт 14 мэрэгчлэлтэй ажиллаж байгаа. Энэ 14 мэрэгчлэлтийн 9 нь эмзэгч байгаа. За эрүүл мэндийн яам дээр нэг 5 мэрэгчлэлтэй ажиллаж байгаа. Ингээд Монгол улсын эмийн зохицуулалтын үйл ажиллагааг 10 хэдхэн мэрэгчлэлтэй ингээд аваад явна гэдэг бол нэгдүгээр ачаал маш ихтэй байгаа. Бүртгэлийн үйл ажиллагаа одоо эрүүл мэндийн яам дээр хаад мэрэгжлийн хяналтан дээр хяналтанд явж байгаа жишээтэй нэг цэгт ингээд төвлөрч чадаагүй тус тусдаа ингээд салан байгууллага хариуцаад явж байгаагийн хувьд бол бас энэ нэлээ асуудалтай байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Монгол улсыг чанар муутай эмийг өндөр үнээр авч хэрэгэлдэг цөөхөн улсын тоонд багтаажээ. Монгол улсын нэг өрхийн эрүүл мэндэдээ зориулсан зардлын 60% эм дангаараа эзэлж байна. 2018 онд л гэхэд бид 118 сая Америк доллароор эм импортлж оруулж иржээ. Өнгөрсөн онд 150 ханган нийлүүлэгч компани дэлхийн 80 орноос 3200 нэр төрлийн эмийг Монголын зах зээлд оруулж ирсэн байна. Энэ нь Монголд байгаа нийт эмийн 70% эзэлдэг. Эм бол ерөөсөө тансаг хэрэглээ биш байхгүй юу, тийм ээ? Эм чинь бол хор шүү дээ. Хорыг хороо дарах гал бид нар эм авчирж байгаа байхгүй юу? Тэгэхээр хор хүнд бид нар гацаагүй нөхцөл байдал үүсээд хүнд хор хэрэглүүлэх гэж байгаа бол энэний чанарт нь хяналт байх хэвээр байна. Хэрэглээнд нь хяналт байх хэвээр байна. Үнэнд нь хяналт байх хэвээр байна. Одоо бол үндсэндээ энэ хяналтгүй шахуу явж байгаа байхгүй юу? Тэгэд энэ агентлаг бол энэ эмэд бүрэн хяналт тавина. Монгол усаар орж ирж байгаа эмийн одоо үнийн өсөлт ямар байна вэ гэдээ аваад үзэхэд бол дунджаар нэг 68% орчим байна гэсэн ийм судалгаа гарч ирсэн байна. Эмийг бол үйлдвэрлэхээс нь эхлүүлээд тэр эм одоо Монгол усын гайлаар орж ирэх, эргээгээд одоо хадгалах хамгаалалт нь байх, зүү зохистой хэрэглээг хангах, иргэдэд энэ нь одоо иргэдийн одоо худалдан авах чадвартай бас нийцгүй үнээр зарагдах гэдээ маш олон одоо үйл ажиллагаанууд дээр бол нэгдсэн зохицуулалт шаардлагатай. Дэлхийн 119 улс бий даасан эмийн зохицуулалтын агентлагтай. Эм өөрөө үндэсний аюулгүй байдлыг хүртэл нөлөөж болохгүй зонцгой бүтээгдэхүүн. Тиймээс өндөр хөгжилтэй орнууд эмийн салбараа нэг толгойн дор нэгдсэн хяналт зохицуулалтаар ажиллаулдаг. Энэ жишг удахгүй манай оронд нэвтрэх юм байна.
Дархан арьс ширний цогцлбарыг урагшлуулж, малын арьс ширээ түүхийн 50-60 хувийг боловсруулах ёстой гэдгийг улсын хурал дахь хөдөө аж ахуйн хөгжлийг дэмжих экспортыг нэмэгдүүлэх зорилготой лобби бүлгийнхэн илэрхийлж байна. Учир нь нэг хэсэг хоньны нэхий боодол өхний үн хүрэхгүй байсан, харин одоо мах бэлтгэлийн компаниуд нэхийг үнгүй аваач гэсэн ч тоож авахгүй байгааг хэлж байгаа юм. Манай улсын эдийн засагт жин дардаг уулуурхаан салбарт ажил эрхлэлтийн 4% нь хамаарч байхад мал аж ахуйн салбар хөдөлмөрийн зах зээлийн 30% хувийг бий болгодгоо. Гэхдээ өнөөдөр бүтээмж бага байна. Эмэлтэд байрлалтай мах бэлтгэлийн компаниуд өнөөдөр хоньны нэхий ямар үн цэнтэй болсныг ингэж хэлж байна. Одоо хоньны нэхий идэвэл одоо нэг нэг бол хаягдж шээ. Эрдэс бид нар хүнд өгөө үнгүй ирээд аваач гэд гуйсан ч нөгөө хүмүүс маань ахгүй л байна л да. Малын гаралтай түүхийд ийм үн цэнгүү болчихсон асуудлыг шийдвэрлэхийн тулд хувийн өвчлөхийн жилдээ 10 сая ширхэг арьс шир боловсруулах үйлдвэрүүд 10,000 тонн ноос боловсруулах, ноос, угаах, самнах үйлдвэр цэвэрлэх байгууламж, дэд бүтцийн барилга байгууламжийг орж байна. Дархан арьс ширний зохицолбор ашиглалтанд орсноор малчтад жил бүр 84 сая долларын орлого нэмэгдэж 14 сая долларын цалингийн сан бий болно гэж тооцолж байна. Гэхдээ өнөөдөр зохицолбор барихад шаардлагатай 225 сая долларын 40 гаруй тэрбум төгрөгийг нь хувийн өвчлөл гаргаж дэд бүтэц цэвэрлэх байгууламжийн ажиллаа урагшлуулсан байна. Цаашдаа санхүүгийн асуудлыг шийдвэрлэх чиглэлд улсыг хурлах хөдөө аж ахуйн хөгжлийг дэмжих экспортыг нэмэгдүүлэх лобби бүлэг ажиллаж эхэлжээ. Төсвийн алдагдал өндөр байгаа. Дээрэс нь энэ ковид энтертэй энэ үед бол дан ганц төсвийг хараад суух бол үнэхээр боломж байхгүй. Тэгэхээр энэ лобби бүлгийнхэн маань бас ярилцаад энэ тал руу энэ хөгжлийн банк за мөн одоо гадны зээл тусламж гээд бусад их үүсвэрүүдийг бас хамтарч хайж хамгийн гол нь ойрын хугацаанд энэ зохицолбороо ажилуулад эхэлчихье гэсэн юм зорилго тавьад ажиллаж байгаа. Бас миний би санаачилж энэ сая засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг улсын хурлаар батлахад одоо ажлын байрыг нэмэгдүүлэх, за иргэдийн орлогыг нэмэгдүүлэх, экспортыг нэмэгдүүлэх, эдийн засагт нөлөө үзүүлэх 10 одоо томоохон төслүүдийг одоо санхүүгийн өнөөдөр дэлхийн одоо нийт хэрэгжилж байгаа санхүүгийн бүх одоо арга хэрэгслийг ашиглаж санхүүжүүлье гэж. Манай улсын жилийн экспортын 8.7% хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүн эзэлдэг юм байна. Хэрвээ дархан арьс ширний зохицолбарын санхүүжилтийн асуудлыг шийдэж бүрэн ашиглалтанд оруулбал манай улс боловсруулсан арьс ширээ Европын зах зээлд гаргаж үн хүргэх боломжтой юм байна. Эрчим хүчний зохицуулах хорооноос өнөөдөр цаг үеийн асуудлаар мэдээлэл хийлээ. Сүүлийн үед захим орчинд цахилгаан дулааны үн тарифыг ирэх 10 дугаар сараас 2 дахин нэмнэ гэх мэдээлэлд няцаалт хийлээ. Өнгөрсөн 7 сарын хугацаанд эрчим хүчний хэрэглээ 6.7% буурчээ. Хэрэглээ буурсантай холбоотой эрчим хүч үйлдвэрлэгч компаниудын санхүү эдийн засгийн байдал хүндэрсэн байна. Харин энэ хүндрэлийг хэрэглэгчдэд дарамт үзүүлэхгүйгээр салбарын дотоод нөөц болцоог ашиглан шийдвэрлэхээр болжээ. Эрчим хүчний компаниудын төвчс болох зардлуудыг хязгаарлая. Ингэснээр компани болгоно 9-9 доошгүй хувийн хэмжээгээр үйл ажиллагаа зардлаа хэмнэе гэдэг юм болгарга даалгавар болгож өгч байгаа. Ийм арга хэмжээ авсны үндсэн дээр бид тэр 44 төрийн хөсөрийг бий болгож, тийм ээ. Энэ хүндийд бид эдийн засгийн хэвийн гармаар явж, дотоод ажиллагаа дуусгах, өвлийн үед хэвийн ажиллах, цахилгаан станц урхаануудыг санхүүгийн хөд бол дутагдал оруулах байх юм боломжтой гэж тооцож ийм болгыг хэрэгжүүлж байгаа. Мөн энэ үеэр дийслэлийн гэр хорооллын хэрэглэгчдийн шүний цагт хэрэгэлсэн цахилгаан эрчим хүчний тарифыг тэглэх асуудал хөндөглөө. 11-р сарын 1-ээс эхлэн 5 сарын хугацаанд 21 цагаас өглөөний тэг 6 цаг хүртэл хэрэгэлсэн цахилгааны төлбөрийг хөнгөлнө. Мөн 10,000-аас дээш хүн амтай орон нутгийн оройн шүний тарифыг 50% хөнгөлөх шийдвэр хэвээр байгаа гэлээ. 5 сарын хугацаанд үе халаалтын үед хэрэглэгчдийн оройн шөнийн цагт хэрэгсэн цахилгааны тарифт бол хөнгөлт үзүүлэх юм шийдвэрийг гаргаад явсан байж байгаа. За энэ одоо засгийн газрын тогтоол өчнөд байгаа учраас бол энэ цааш та хөргөжлөх юм одоо хандлагатай байгаа. За өнгөрсөн онд бол 11.6 тэрэм төгрөгийн хөнгөлт үзүүлсэн бол энэ маань одоо нэмэгдээ 20 тэрэм төгрөгийн хөнгөлтийг бол үзүүлэх гэсэн юм урьдчилсан тооцоо гараад байгаа. Мөн энэ сарын 15-наас эхлэн дулааны холбооч эхлэх юм байна. 5-р сарын 1 хүртэл дулааны хэрэглээ бүрэн хангана гэж албаныхан хэллээ. Мөн цахим орчныг ашиглан цахилгаан дулааны үн тариф нэмэгдэнэ гэх ташаа мэдээллийг тарааж, хэрэглэгчдийг төөрөгдүүлсэн этгээдэд хуулийн дагуу хариуцлага тооцоолно гэдгийг энэ үеэр мэдгдлээ.
Хичээлийн шинжилгээ хэлсэнтэй холбоотой нийслэл хотод автоцамын түгжрэл 2 дахин нэмэгдсэн. Учир нь нэг машинаар нэг хүүхэд зөөж зорчих хөдөлгөөний урсгал ирчимжиж байна. Харин эсрэгээрээ нийтийн тээвэр хөнгүү шахуу зорчиж байгаа юм а. Хүн бүр хувийн тээврийн хэрэгсэлийг сонгож замын хөдөлгөөнд оролцож байгаа зохиомол түгжрэлийг зохицуулах боломж бидэнд байна уу? Энэ асуудлыг цагийн хурд мэдээллийн хөтөлбөр хөндөн сурвалжллаа. Нийтийн тээврээр өдөрт 600-аас 650 мянган зорчигч үйлчлүүлдэг байсан бол одоо ердөө 300-аас 350 мянган зорчигч үйлчлүүлж байна. Зарим чиглэлийн автобуснууд хоосон хөнгө зорчих тохиолдол их байна. Хотоогоо төвөөс хотоогоо захраа уу явьж байгаа нь болохоор ингээ багасчихдээ шүү дээ. Тэр нь бол өглөөдөө. Заримдаа бол ер нь яг ингээд нэг төгжрэл ингээ хараагаас ингээд автобуснууд ойрчих юм бол тэгээд яг уртлын автобусдаа ингээ ойрхон юм бол тэгээд артлын автобус нь бол ер нь хоосон нь л юм л гэсэн үг л дээ. Харин эсэргээр хувийн тээврийн хэрэгслийн хөдөлгөө нэмэгдэж, нэг хүүхдийг нэг машинаар зөөж байна. Жилдээ дунджаар 100 мянган гаруй тээврийн хэрэгсэл импортоор орж ирдэг, үүний 60 гаруй хувийг суудлын автомаш хийзэлж байна. Сүүлийн 3 жилд нийслэл хатад зорчих автомашины тоо нэмэгцээр, өнөөдрийн байдлаар 605 мянган гаруй тээврийн хэрэгсэл бүртгэлтэй байдаг. Үүнээс 80 гаруй хувь нь өдөр бүр хөдөлгөөнд оролцдог, үүн дотор гэр бүлийнхэн хэрэгцээнд ундаг, за тодорхойлбол сургууль цэцэрлэгийн хооронд 70 гаруй хувь нь өдөр бүр зорчдог судалгаа байна. Яагаад энэ жолооч энэ автомашиныг унаад одоо ингээд энэ хөдөлгөөнд орчиж жолооч нар яхаараа ганц ганцаараа л явж байгаа. Хүүхдээ одоо ганцхан хүүхдээ сургуульд нөргөжхийн тулд ганцхан аав нь очиод явган хүний зам дээр тавьчаад хүүхдээ оруулж өг 5-10 минутанд босдод эцэг эхчүүд гэдэг юм хүүхдүүд эрсдэлт ороод босд нь гацаад ийм л нөхцөл байдал үүсэж байгаа. Нөхцөл байдлууд үүсвэ гэдэг дээр бол бид бодох хэрэгтэй. Жолооч нараас асуудаг. Яагаад та энэ машина жолоотоос яваад байгаа юм бэ? Энэ төгжрөл ихтэй байхад бензин тасаа зараа төгжрөлд ингээд цаг нараа өрөөд ингэж явах шаардлага байна уу гэхээр нөгөө нийтийн тээврийн сүлжээ төвлөлтийн асуудлыг жолооч нар хөнддөг. Төвжирлийг бууруулахны гарц нийтийн тээврээр үйлчлүүлэх ингийн тулд явах чиглэлийг нэмэгдүүлж үйлчлэгэндээ анхаарах хэрэгтэй. Хүн бүр хувьд тээврийн хэрэгсэл унаж, замын ачаал нэмэгдүүлж, эдийн засгийн хувьд өндөр зардал гаргаж байснаас нийтээрээ автобусаар зорчих боломж өнөөдөр бий юу. Иргэд маань автобусаар зорчиход хүндрэлдэг гэж ярьдаг. Нэгдүгээр цэвэрлэгээ үйлчлэгээ, ариун цэврийн байдал нь хангалтгүй гэж ярьдаг л да. Энд дээр энэ тал дээр бид нар бол одоо байнга сургалт зохион байгуулж автобуснаас ариун цэвэр болно жолоочийн цан харьцаатай холбоотой сургалтуудыг төлөвлөгөөний дагуу хуваарийн дагуу одоо тогтмол зохион байгуулж явуулдаг байгаа. Шинэ тээврийн хэрэгслийн төрлийг нэвтрүүлснээр бид нар бас төвчрлээс гарах арга замыг шийдэх боломжтой байгаа маа. Олон улсад 1,000 хүнд ногдох тээврийн хэрэгслийн тоо 150 төрүүл нийтийн тээврийг хөгжүүлэх, 250 төрүүл автомашиныг хязгаарлах арга хэмжээ авдаг. Харин манай улсын хувьд 327 байгаа нь олон улсын стандартаас 2 дахин давсан үзүүлэлт юм а. Тиймээс бүсчлэл тогтоож арга хэмжээ авах тооцоолол байгаа гэдгийг албаныхан хэлж байна. Тэр ямар арга хэмжээ авдаг гэхээр төгжрөл ихээр үүсэж байгаа хотын төвийн бүсээ экозон болгодог. А дараагийн шатандаа яриад ирэхээр төвийн бүс рүүгээ тоотой нэвтрүүлж эхэлдэг байгаад байна. Бидний хийсэн судалгаагаар ярихад хуваарь такси үйлчилгээ эрхэлдэг нөхдүүд маань хамгийн багтаа 3 удаа орж 3 удаа гарах уу 6 удаагийн орлох хийчихэд байна гэсэн үг. Хамгийн ихдээ 13 удаагийн орлох хийсэн ийм хөө тохиолдол байдаг. Өдөртөө нийслэлийн иргэдэд зориулж 900-аас 950 том аварын автобус 98 чиглэлд зорчиж байна. Иргэн та өөрийн тээврийн хэрэгслээ орхиод тодорхой өдрүүдэд нийтийн тээврээр үйлчлүүлвэл өнөөдөр төвжирээд байгаа замын ачаалал буурахад бодитоор нөлөө үзүүлнэ. Нэг машинд нэг зорчигчтай хөдөлгөөнд оролцсноос нийтээрээ автобусны зорчих нь эдийн засгийн хувьд ч хэмнэлт гарах юм а. Энэ бол өнөөдөр их хотын замын төвжирлийг бууруулахад бодитоор нөлөө үзүүлэх нэг гарц шийдэл гэдгийг их сурвалжууд хэлж байна. Ерөнхий боловсролын сургуулийн хичээл сургалт эхэлсэн чи сургуулийн автобус явж эхлээгүй байна. Тиймээс замын төгжрөл их байгаа гэж тээврийн цагдаагийн албанаас мэдээлж байна. Хичээлийн хуваар жигдэртэл сургуулийн автобус явахгүй 9-р сарын 15-нд үйлчлэгэнд гарна гэдрийг салбарынхан хэллээ. Өглөөний 7 цагийн байдлаар замын хөдөлгөөний ачаалл ихтэй байгааг та харж байна. Энэ автомашинуудын 50 гаруй хувь нь хүүхдээ сургууль цэцэрлэгэд нь хүргэж өгөх гэж байгаа эцэг эхчүүд гэж ойлгож болох юм а. Хэрвээ сургуулийн автобус явж эхэлбэл нэг машинд нэгээс 2 хүүхэд суух биш, нэг автобуснаар 25-аас 30 хүүхэд суух боломжтой болно. Хичээлийн жил одоо ингээд онцгой нөхцөл байдлаас эхэлж байгаатай холбоотойгоор зорчилтын судалгаагаа одоо 9 сарын 1 нисгэлд авах гэж байна. За тэгэхээр 9 сарын 14-нөөс чиглэлийн автобусаа явуулахар урьдсан байлаа төлөвлөлөө явж байна. Өнгөрсөн жил сургуулийн 40 автобус явхад замын хөдөлгөөний ачаалал 3% буурсан. Энэ 9-р сард сургуулийн 40 автобус явах юм а. Харин 12-р сард гэхэд сургуулийн автобусны тоог 35-аар нэмэгдүүлэхээр төлөвлөсөн байна. Цаашид нийтийн тээврт парк шинчилэл гэж сургуулийн автобусны тоог нэмэгдүүлнэ.
2020 онд нийтийн тээврийн парк шинжилтийн хүрээнд бол 200 хүртэл автобусыг сургуулийн автобусыг явуулъя гэсэн ийм зорилго чиглэл тавиад бол бас бэлтгэл ажлууд бол хангагтаад явж байна. Яагаад 9 сарын 15-наас явж эхэлнэ гэхээр бол нөгөө харьцан хичээлийн хуваарьуд бол 9 сарын 15 хүртэл бол бас чигдэрдэггүй. Нийслэлийн боловсролын газар болон сургуулийн захиргаанаас бол яг 9 сарын 15-наас бол явж эхэлъя гэдэг ийм сандыг бол тавьсан учраас бид нар бэлтгэл ажлаа хангаад бэлэн байдалтай байгаа. Өнөөдрийн байдлаар хувийн сургуулиудын 100 гаруй автобус хүүхдүүдийн хичээл сургуультанд зөөж байна. Бүх сургуулийн автобусыг үзлэг онцлогоон тамруулж аюулгүй болгосон гэдгийг боловсрол шинжилгээ ухааны амнаас мэдээлж байгаа юм. Одоогоос хэдэн жилийн өмнө нэгэн сургуулийн багш сүрээ өвчтэй байсны улмаас хүүхдүүдэд энэ өвчин халдаасан тухай эцэгчүүд нь гомдол гаргаж байсан юм. Тэгвэл хүүхдэд ажиллах хүмүүс эрүүл байх ёстой. Иймд багш нарыг хичээлийн жилийн эхний өдрөлд багтаан эрүүл мэндийн ижбүрэн шинжилгээнд хамруулахар болжээ. Энэ ажил маргаашнаас орон даяар эхэлнэ. Боловсролын байгууллагын 50,000 гаруй багш ажилтан эрүүл мэндийн шинжилгээнд хамрагдана. Багш нар 12-оос 15 төрлийн шинжилгээ, хавдрын эрт илрүүлгийн 7 төрлийн шинжилгээ хийлгэнэ. Багц шинжилгээнд 135,000 төгрөгөөс 175,000 төгрөгийн үнэтэй, үүнийг эрүүл мэндийн даатгалын сангаас гаргаж багш ажилтнуудаас ямар нэг төлбөр авахгүй. Багш ажилтнууд 18-аас 34, 35-аас 45, 46-аас 64 болон 65-аас дээш гэсэн дөрвөн насны ангиллаар 6 төрлийн багц шинжилгээнд хамрагдах зохицуулалт хийсэн байна. Хөдөө орон нутгийн багш нар аймгийн нэгдсэн эмнэлэгтээ, харин нийслэлийн багш нар харьяа дүүргийн эрүүл мэндийн төвд үзүүлж шинжилгээгээ өгнө. Өдөр тутам үйлчлүүлж байгаа иргэдэд ямар нэг дарамт чиргэл учруулахгүй тулд эмнэлгүүд дотоод зохион байгуулалт хийж ажиллана. За тэгэхээр манай дүүргийн хэмжээ зөвхөн манай эмнэлэг биш, эрүүл мэндийн даатгалын ерөнхий газартаа гэрээ байгуулж ирэх авсан 6 эмнэлэг байгаа. Улсын 1-р төв эмнэлэг, за мөн геронтологийн үндэсний төв, за хувийн эвчлэлийн эм нийлсэн 6 эмнэлэг байгаа. За энэ 6 эмнэлэг дээр одоо 40,000 багш маань хуваарлагдсан байгаа. Жишээлбэл манай эмнэлэг дээр 2,000 орчим багш ажилтан бол урьдсан сэргийл хүслэгт хийгдэн. За энэ үзлийг мөн дэмжиэд манай Сүхбаатар дүүргийн засаг даргын тамгын газраас удирдамж баталж өгсөн. За энэ удирдамжийн дагуу боловсролын хэлтс, нийгмийн хөгжлийн хэлтсээс багш нарын бас ажлын цагт зохион байгуулалт хийх. За бид нар ч гэсэн тэр одоо зохион байгуулалтанд уялдаад өдөрт дунджаар нэг 30-аас 40 багшийг үзлэгт хамруулахар юм нарийн төлөвлөгөө гаргасан. За яг тэр төлөвлөгдсөн өдрөө л багш нар маань ирчих юм бол одоо багш гэлтгүй энд одоо сургууль цэцэрлэгийн маань үйлчлэгээний ажилтнууд тий бас туслах ажилтнууд байгаа. За тэгэхээр тэр хуваарьт өдрөө ирчих юм бол ер нь асуудалгүй. Шинжилгээний хариугаар боловсролын салбарт ажиллаж байгаа хүмүүсийн эрүүл эсхийг тодорхойлохоос гадна хэн ямар өвчтэй, цаашид юун дээр анхаарах тухай судалгааны нэгдсэн мэдээллийн сантай болох давхар зорилт тавьсан байна. Худалдаа хөгжлийн банк хүйсэн байгуулагдсныхаа 30 жилийн ойн хүрээнд санхүү эдийн засгийн сургуультай хамтран хуримтлалтай Монгол аяныг хэрэгжүүлэхээр харилцсан ойлголцлын санамж жичгийг өнөөдөр үзэгллээ. Өөрсдийн салбартаа анхдагч бас манлайлагч худалдаа хөгжлийн банк болон санхүү эдийн засгийн их сургууль хамтран энэ аяныг хэрэгжүүлснээр оюутан залуусын боловсрол, хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх, улмаар иргэдийн санхүүгийн боловсролыг дээшлүүлэхэд чиглэсэн шат дараатай ажлуудыг хийнэ. Санхүү эдийн засгийн сургуулийн багш оюутнуудад бид нар боломж олгож байгаа. Ялангуяа оюутнууд сурангаа багшлах зөвлөгөө өгөх, тэгээд тодорхой хэмжээний үнэлэмжнүүдээр үнэлж одоо цалин урамшуул авах энэ боломжийг банк маань ингэж нээж өгч байгаараа давуу талтай. А мөн банкн дээр судалгааны ажлууд нэлээд хийгддэг. Тэгээд бүх ажлыг өөртөө шаардлагагүй одоо тэр тухайн салбарт тэргүүлэгч байгуулах одоо тэр аутсорс гэж нэрлдэг энэ чиглэлээр сургууль судалгааны ажлыг санхүү эдийн засгийн сургуулийн бааз одоо эрдэмтэн оюутнуудад одоо энэ боломж нь олгож байгаагаараа бас нөгөө талаараа тав ийм одоо санамж чиглэлийг бид нэ сая үцгэллээ. Эдийн засгийн салбарын гол мэрэгжилтнүүдийг бэлддэг санхүү эдийн засгийн сургуулийн хувьд судалгаа, эрдэм шинжилгээний ажлууд хийх, ирээдүйн шилдэг банкруудыг бэлтгэн хөдөлмөрийн зах зээлд нийлүүлэх, мөн нөлөөллийн аргаар хуримтлалтай олон иргэнийг төрүүлэхэд анхаарч ажиллаж байна. Ирээдүй болсон одоо энэ оюутан залуусыг суралцж явах хугацаанд ажлын байранда бүрэн бэлтгэгдэх ийм боломжийг бас олж байгаа. А нөгөө талаас эрдэм шинжилгээ судалгааны ажлуудыг илүү одоо хэрэглээний ач холбогдол бүхий үнцэнтэй болгоход үүгээрээ дамжуулаад энэ системийнхаа салбарынхаа асуудлыг шийдэхэд бас их чухал төхөмтэй ажил болж байгаа.
Цаашдаа хоёр байгууллагын хамтын ажиллагаа зөвхөн энэ аянаар дуусахгүй. Улс их орныхоо нийгэм эдийн засаг, банк санхүүгийн хөгжлийг шин шатанд хүргэх зорилгоор олон ажлууд хийхээ хоёр талын удирдлагууд мэдгдэж байлаа. Барилгын тоглолтын яамаа газар зохион байгуулалтын геозис зураг зүүн газраас 2019 онд санаачлан Монгол улсад анхудаа харааны бэрхшээлтэй иргэд сурагчдад зориулсан Монгол улсын Брайл атлас зохиожээ. Нийтдээ 21 аймаг, нийслэлийн хэл, сумын хэл, сумын төв, томоохон гол нуур тэдгэрийн нэр гисэн агуулгатайгаар 1,200,000-аас 1,700,000 масштабаар зохиосон энэхүү Брайл газрын зургийг нийслэлийн ерөнхий боловсруулын 116 дугаар сургуульд хүлээлгэн өгсөн байна. Брайл газрын зургийг харааны бэрхшээлтэй иргэдийн онцлог хэрэгцээнд нийцүүлсэн байна. Харааг иргэдэд зориулсан газрын зургийн шугаман элементийг товойлгон төрслөх байдлаар нэрийг Брайл бичгээр бичсэн төдийгүй харааны тодорхой хувийн алдагдалтай иргэдэд зориулан өргөн зураас том үсгээр дүрсэлсэн байна. Харааны бэрхшээлтэй иргэдэд сурагчид Монгол улсын Брайл атласаар дамжуулан засаг захиргааны нэгж болоод томоохон гол нууруудын нэр, байршил, хэлбэр хэмжээг мэдэж авах боломж үрдсэн байна. Шведийн хаант улсаас манай сурвалжлагч мэдээ ирүүлж байна. Энэ улсад үйл ажиллагаа явуулдаг төгсвлэгт болон хос чигүүр төвийн хичээлийн шинжилийн нээлт болсон байна. Шведийн хаант улсын хувьд сургалтын төвүүдэд нэг ангид 7 хүртэл хүүхэд хичээллэх заавар зөвлөмж өгөөд байна. Мөн сургалтын төвүүд шинэ хичээлийн жилд олон шинэ онцлог ангиудаа нээж сургалтаан эхлүүлэхэд бэлэн боллоо. Ихэл соёлыг хөгжүүлэх зорилготой үйл ажиллагаа явуулдаг төгсвэлэгт төв нь байгуулагдаад 8 жил болж байна. Шведийн хаант улсаас гаргасан хууль зүйлмийг баримтлан нэлдэ хэлээ. Энэ жил бол манай хичээлийн жилийн онцлог нь Бийн Тамирын ангиг шинээр нээсэн Тоя Академи буюу IQ-гийн хөгжлөлтөд салангад байсан үйл ажиллагааг нийлүүлсэн. Мөн нэгэн томоохон үйл ажиллагаа бол Монголд төгсвэлэгтүвийн салбар нээгдэж Монгол хүүхдүүдээ хэлийн чандаас очисон хүүхдүүдэд их хэлээ сургах олон цогц байдлаар үйл ажиллагаагаараа явуулж байгаагаараа энэ жил бид нар маш их онцлогтойгоор алхан орж байгаа. Мөн Швед Монгол утга цохиолын хос чигүүр сургалтын төвийн хичээлийн шинжил эхэллээ. Энэ сургалтын төв их хэл соёл уламжлалт зан заншлыг нь таниулж суур боловсрал олгох зорилготой. Монгол хэл, математик, IQ болон даамын хосолсон сургалтыг бага насны хүүхдүүдэд явуулдаг. Дэлхийн нийтийг тархсан одоо цар тахалтай холбогдлоод бид нар бас дарах хүний биеийн дархлааг сайжруулж, эрүүл мэнд хүний биеийн бас одоо дотоод болон гадаад гоо сайхныг одоо сайжруулахад одоо нэмэр түшигтэй гэж үзээд олон улсад одоо багшлах зэрэглэлтэй бат санаа багшигаа йога хичээлийн сургалтыг явуулж байгаа. COVID-19 цар тахалтай холбоотой дэлхийн 165 орнд 1.5 тэрбум сурагч танхимын сургалтанд хамрагдах боломжгүй болоод байсан юм а. Харин өнөөдөр дэлхийн 26 улс боловсролын байгууллагын үйл ажиллагаагаа ийхүү шат дараатай эхлүүлж байна. Өнөөдөр бэлгийн тооллоор намрын ихэнх сарын шинийн 15-ны өдрөө. Энэ өдөр нар сар дэлхийн 3 нэгэн шугамд орж дэлхийд сар бүтнээр харагдаж нарны гэрлэр бүрэн гэрэлтэх үед тэргэл сар үзэгддэг. Өнөөдөр шөнө 3 жилдээ ганц удаа үзэгддэг зуны өдрлийн хамгийн сүүлийн тэргэл сар мандах юм байна. Энэ сар онцгой шаргал өнгөтэй гэдгээрэн гэрэлтдгээрэн олон хүний гайхшралыг төрүүлдэг байгалийн өрмөц үзэгдэл юм а. Америк нэгдсэн улсын сансрын агентлаг NASA-гийн мэдээлж байгаагаар ургацын сар буюу Corn Moon гэдэг тэргэл сар энэ жил хугацаанаасаа арай өмнө үзэгдэх гэж байгаа нь энэ юм а. Намрын улиралд өдөр шөнө 2 тэнцэх өдөр буюу 9-р сарын 22-ны өдрийн сарыг дэлхийд хамгийн тод үзэгдэх тэргэл сар гэдэг. Харин яагаад ургацын сар хэмээн нэрлэх болсон нь Америкчууд Corn буюу төрөл бүрийн шош ихээр тариалж ургац хураалтын үедээ тэргэл сар гарах хугацаа давхацдаг тул ийхүү нэрлсэн гэж тэмдэглэжээ. Харин монголчууд 15-ны сарыг тэргэл сар хэмээн нэрлэж энэ сарны үзэгдэх байдлаар энэ улирлын цагаагарын ерөнхий төлөвийгч тодорхойлож ирсэн уламжлалтай юм а. Одоо үзэгчдийн анхаарлыг цагаагарын дэлгэрэнгүй мэдээлэлд хандуулж байна. Мэдээллийг цагаагарын хөтлөгч Отгон Баяр таавганд өргөнө. Арай мэндэргийн үзэгчдээ эхлээд цагуурын байгууллагаас бидэнд төрүүлсэн анхааруулах мэдээ хүргэе. Өнөө маргааштай хөвсгөл хинтийн уулархаг нутгаар бороо орохыг анхааруулж байна. Урагшлуулан 9-р сарын 2-ноос 3-ны хүртэлх цагаагарын дэлгэрэнгүй мэдээллийг танилцуулъя. За өнөө маргааш нутгийн хойд хэсгэр бол солигмал үүлтэй, за бусад нутгаар бол багавтар үүлтэй ийм өдөр тохиож байна. Хурд унтасны хувьд шөндөө, за хөвсгөлийн уулархаг нутгаар, өдөртөө бол хинтийн уулархаг нутгаар бороо орно. Бусад нутгаар хурд унтсаар хахгүй.
Цахны хувьд нутгийн зүүн хэсгээр бол баруун хойноос чиглэлтэй, за бусад нутгаар бол баруунаас чиглэлтэйгээр секундэд 6-аас 11 метр хүрч салхилна. Агаарын температурын хувьд харьцангуй хүйтэн уур амьсгал зохилдог. Алтай, Хангай, Хөвсгөл, Хинтийн уулгахан нутаг завхан голын их тул тэрэлч хол зам эдэр тис голын хөндөгөр шөндөө 1 км хүйтнээс 4 км дулаан өдөрт 17-аас 22 км дулаан. Их нуруудын хотгор болон Алтайн өвөр говь замун говийн бас нутаг болон Орхон Сэлэнгийн сав газраар шөндөө 6-15 өдөртө 26-аас 31 хэм дулаан, бусад нутгаар шөндөө 7-12 өдөртө 20-25 хэм дулаан байх нэ. Өргөжлөлөн үзэгч та бүхэнд дэлгэсэн гарах нийт нутгийн 5 өдрийн цаг агаарын мэдээлэлд анхаарлаа хандуулно. Өдгөөд шөндөө 9 өдөртө үлшин 24 хэм дулаан, улаан гомд шөндөө 11 өдөртө үлшин 25 хэм дулаан. Хавтад шөндөө 10 өдөртө багавтар үлтэй 26 хэм дулаан. Алтайд шөндөө 6 өдөртө багавтар үлтэй 21 хэм дулаан. Улиастад шөндөө 6 өдөртө багавтар үлтэй 24 хэм дулаан. Тосон Цэнгэл шөндөө 5 өдөртө багавтар үлтэй 22 хэм дулаан. Баян Хонгор шөндөө 8 өдөртө багавтар үлтэй 24 хэм дулаан. Мөрөнд шөндөө 9 өдөртө үлшин 23 хэм дулаан. Хатгал чөндөө 5 өдөртө үлшин 19 хэм дулаан. Цэцэрлэг чөндөө 8 өдөртө бороо орно 22 хэм дулаан. Хар хордон чөндөө 8 өдөртө бороо орно 21 хэм дулаан. Арвай хэр чөндөө 9 өдөртө үлшин 22 хэм дулаан. Булган чөндөө 7 өдөртө үлшин 22 хэм дулаан. Дарханд чөндөө 11 өдөртө үлшин 24 хэм дулаан. Эрдэнтед шөндөө 10 өдөртө үлшин 22 хэм дулаан. Чарт шөндөө 7 өдөртө багавтар үлтэй 22 хэм дулаан. Сүхбаатар шөндөө 11 өдөртө үлшин 24 хэм дулаан. Зүүн хараад шөндөө 10 өдөртө үлшин 25 хэм дулаан. Зуун модод шөндөө 8 өдөртө үлшин 22 хэм дулаан. Багнуурт шөндөө 5 өдөртө багацрын аадар бороо орно 21 хэм дулаан. Чингис шөндөө 7 өдөртө үлшин 22 хэм дулаан. Баруун хөлтөд шөндөө 8 өдөртө үлшин 22 хэм дулаан. Чабасан шөндөө 8 өдөртө үлшин 23 хэм дулаан. Мандалгад шөндөө 9 өдөртө багавтар үлтэй 25 хэм дулаан. Далан залгад шөндөө 14 өдөртө багавтар үлтэй 27 хэм дулаан. Хам богдод шөндөө 14 өдөртө багавтар үлтэй 28 хэм дулаан. Сайн шандал чөндөө 10 өдөртө багавтар үлтэй 24 хэм дулаан. Замын өдөд чөндөө 9 өдөртө багавтар үлтэй 23 хэм дулаан. Улаанбаатар хотод чөндөө 8 өдөртө үлшин 21 хэм дулаан. Одоо та бүхэнд Улаанбаатар хотын 5 өдрийн цаг агаарын дэлгэрэнгүй мэдээлэлийг танилцуулъя. Пүрэв баасан гарагт шөндөө үлчиж 8 өдөртө үлчиж 21-ээс 22 хэм дулаан. Цаашдаа шөндөө үлчиж 10-аас 11 өдөртө бороотой өдрүүд үргэлжилж 20-аас 24 хэм дулаан байх нэ. Та бүхэнд цаг агаарын дэлгэрэнгүй мэдээллийг танилцууллаа. Ирэхэн үзэгчдээ бид та бүхэнд цагийн хөрд мэдээллийн хөтөлбөрийн 5 гаригийн дугаарыг үзүүллээ. Хөтөлбөртэй хамт та байсан үзэгчд та бүхэнд баярлалаа. Сайхан амьдсаарай. Баяртай.